Дэндвийн пүрэв доржин Систаган богд. Сайхан хотын хөөхөн хархуу та сайн байна уу? Тэнгэр говийн тэмээчин бүсгүй би сайн. Намар та манаа нутагт ирэхдээ нартай хамт ирсэн юм уу? Систаган богдодоо сэрүүн унах болоогүй юм уу? Цэлгэр гом минь нараа дэлгээд цэнхэр хадаг шиг намайтан байна. Нүдэн дулаахан хархуу та нүүдлийн шувуу байсан юм уу? Хуужим говийн бяцхан бүрд би усан цалхиж үлдсэн юм уу? Симсимхэн санаалтаад сэтгэл нэг л сүжрээд байх чинь. Намар та манад ирэхдээ намайг ганц түлсэн шүү. Батар биштэй хүнийг та барьж харах шахсан шүү. Өөрөө тэгэж үдхийг өдөгчхөөд хөндөг шиг дуугүй явчаад шувуу бүхэнд үг заагаад шуудан бүрийд загтал дайгаад нэгдлийн даргаач санаа зовхгүй нэрэн та намаржин чадлаа. Уншаад л баймаар таны загтлууд уулзахын заяа өгөөч гэлээ. Уулзахын заяа өгөө гэтэл учрлын жаргал хаваач гэлээ. Учрлын жаргал хавьяа гэтэл Улаанбаатарт ирээч гэлээ. Систаган богд орхиод сэтгэл юугаан дагая гэвэл хонгор таны гэргий болоод хот газар сууя гэвэл говь нутгийн хүрэн бүсгүй миний гоо үзэмж хүрэх болоо. Хонгож ганцхан миний зүс царайнд ингэсэг таарах болоо. Уур гүйсэн байшин суугаад утаагүй галцай чанаад Улаанбаатарсан говь орхиод Улаанбаатарт очио гэвэл буянтай ханы цалин хүртсэн бурхан байсан ч таарах болоо. Буурал хангайн цагаан өвөл булган дээлтэйж даарах болоо. Хөөжлаараа найз минь хуурлах хэрэггүй дээ. Би тоглосон юм. Улаанбаатар сайхан. Уулс тийшээ хаяат хэлсэн, үүлс дээшээ дээвэр тулсан. Улсын минь чандам нэрдэн Улаанбаатар сайхан. Өдөн дэрнээс өглөөндийн хөнгөн шахаа үлмид өглөн цаахар тарган химнэг нөмрөөд цонхны хөшиг хизээр татаад захилгаан зуухан цайгаа чанаад халуун ус ханаасаа аваад үеийн таньда эргэлэн совол гурван талтай талны урдаа дөрвөн талаа талтан засаж гурван зуугийн булган малгай төвхөн агаад шүү тавьж өрн зүүгийн шаавай гутлыг өндөр өсгийж шатаар тавшиж цагаан харшийн ёроолоор цантай жолоон гудамжаар ажилдаа яаранхан автобуснда ч яаранхан амраг нөхрөө суудан алхвал аяа бас жаргал босон. Ажил тарсны дараагаар хаав ээжийн өрөөлөөр цэцэг шиг хөөхөн хүүгээ цэцэрлэгээс нь хамт аваад цэнгүүн сайхан үдэш цэнхэр дэлгэц ширтэн хөвсгөр диван чигдэн хөгжим дуу чагнан сайхан бие ирүүл санаа сэтгэл саруул бие биенээ хайрлан суул бидэн хоёрын жаргал босоо. Тэгэвч найз минь би Тэнгэрийн инэл хаяанда тэмээчин эгэл заяанда тоос тих говийн тортогт хөх хасар Систаган богддоо сэтгэл хорогдоод болохгүй. Аагтай цаашиг шаргалтан байдаг, аргалын зоо шиг хэргэлтэн байдаг, атан тэмээ шиг хонгортон байдаг, алагхан говьдоо хайртай би. Нар нийлчэнд ноцтол халсан нарийнхан мөчрөн ногоон билээ. Цаадах усан зэрэглэн хөвөх цагаан далай зэрэглэнд тунан өртөө газраас айлын гэр өдрийн очиг цахилнан билээ. Намар та энэ нутгаар нартай хамт тавхиж явхдаа манаа нэгдлийн сайхныг бишэрч малчдын хомирт саатан сухтаа уянг модтой цагаан гэрийн Улаанбаатарын ганган тавцын машина зогсоож гайхсан гинлээ. Малгайгаа авч магцсан гинлээ. Нэрэн чин говьдоо говь чигээ нэг дил маань өргөн байна.
Сэгс цагаан богчгийн сэтгэл минь өндөр байна. Алсын хүн хайраа хадгалж, айлын хүүгээс түүнээ харамлаж, задгаа шаргал хөлн говьдаа зандан шатар шиг 100 тэмээгээ өөрийн туяанаар хөрж явна. Үдэш болтол нүүж явна. Хонгор найз минь холын наттай уулзъя гэвэл нар шиг говьдаа таныг өрий, сар шиг гэрээ хүнд барэ. Ирхэм таныг гэргээд ирэхэд эхийн голын альмаар дайлээ. Усан үзмийг багцаар нь тавглаж, ургацын шимээр хүндлэн цайлээ. Хангайн гоёлыг говьд өмсгөх, хотын соёлыг хөдөө хүргэх, хувь заяаг та бидэнд хувьсгалт буурлууд тавьсан байна. Хот хөдөө адилхан болгох, хойчин өдрийг ойрхон болгох, залуу насныхаа хамаг өнгийг зах нутагта хамт өгье. Аяны чин дөрөөг сүү өргөн милай. Алсын чин харгыг сүү болгон хүлээе. Баяртай найз минь баяртай. Дараа дахиад ирээрэй. Байнгын минь хаяг сэгс цагаан богд.